Хараал цэцнүүдийн хан Рюяман Сукуна. Тэрээр одоо цагийн хамгийн өчрөг шидэн Гожи Саторогийн эсрэг энд тэнцэд тулдаж чадхаараа Жужутсу Кайсены хамгийн өчрөг дөрүүдийн нэг юм. Тиймээс Сукуна нь маш олон төрлийн өчрөг техник чадруудыг эзэмшдэг байна. Хараал техник болоод хараал энергийг ашиглахдаа Сукуна нь маш гарамгай. Тэдгээрийгээ ч аним дээр харуулсан байдаг. Гэхдээ Сукуныг ашиглаж чаддаг техникүүд үгээр зогссонгүй. Хоёрдугаар улирлаас цааших манга дээрх үйл явдал дээр өөрөө ашиглаж чаддаг бусад техникүүдийг харуулсан байдаг. Тэдгээрийн зарим нь замдан таарсан хэнийг ч хөнөх хэмжээний аюултай. Тиймээс энэхүү үйлчлэгээрээ Сукуныг эзэмшдэг, ашиглаж чаддаг бүхий чадвар техникүүдийн талаар ярьцгаая. Өрөмдөгч цус. Сукунаш мөн адилхан өрөмдөгч цусын өөр нэг хэлбэрийг ашиглаж чадна. Энэхүү техник нь Южи Чоса болон Норита Камагийн ашиглаж чаддаг өрөмдөгч цус яг биш ч гэлээ. Өрөмдөгч цусны ажиллах зарчим дээр нь суурилсан байдаг. Сукунагийн биеэр Кама овгийн цус урсдаггүй. Мөн өхлийн зургуудын алийг ч идэггүй. Тийм байтал энэхүү техник ашиглаж чадсан байдаг. Учир нь юу гэвэл Сукуна нь Мегумигийн биеийг өөрийн болгосны дараахан Мегумигийн ашигладаг 10 сүүдрийн техник түүний гарт шилждэг. Сукуна Мегумигээс өөр нь тэр 10 сүүдрийн техник тултал нь ашиглаж чадна. Бидний харсанчлан Мегумигийн 10 сүүдрийн нэг Max Elephant нь хүчтэй даралтай усаар хурдтайгаар шүшиж чаддаг. Тэгвэл Сукуна нь Max Elephant-ийн энэхүү чадварыг нь өөрийн гараар ашиглан өрөмдөгч цусыг дуурайлан хийжээ. Хэдий цус биш ус ч гэсэн адилхан даралттайгаар адилхан хурдтайгаар гарснаар хор хөнөөл нь өрөмдөгч цуснаас дутхааргүй байсан юм. Сукуна нь энэхүү техникийг Гожиг эсрэг ашиглажээ. Заавал биелүүлэх тангараг. Сукуна заавал биелүүлэх тангарагыг үнэхээр үр дүнтэйгээр ашиглаж чаддаг. Түүхэнд хамгийн өчрөг шидтэн хараалуудын хаан юм хаан тулаанд өөртөө давуу тал үүсгэхийн тулд олон төрлийн тангараг гаргаж ирдэг гэдэгт ямар ч гайхах зүйл байхгүй. Жишээ гэвэл цувралын эхэнд Сукуна нь Южитэй заавал биелүүлэх тангараг хийсэн байдаг. Южи Сукунад удирдлага алдсны дараахан Сукуна Южигийн зүрхийг биенээс нь цуглаад авчихдаг. Ийхүү Южи өгөхөд Сукуна буцаага түүнийг эргэн амьлуулсан байдаг. Үүнийхээ хариуд Южи Сукуна дараа нь өөрийнхөө биеийн удирдлагыг 1 минутын турш түүнд өгөхөр болдог. Гэхдээ нэг болцол гэвэл тэрхүү 1 минутын хугацаанд хэнийг ч хорохгүй, хэнийг ч гэмтээхгүй. Гэхдээ Южи тэрхүү гэмтээж болохгүй хүмүүсийн тоонд өөрийгөө оруулахаа мартсан байдаг. Энэхүү боломжийг Сукуна ашиглан тохиромжтой цаг нь ирэхэд Южи нэг хурууг нь суулж аваад Мегумэд идүүлж түүний удирдлагыг өөрийн болгосон байдаг. Түүнээс хойш Махарага Сукунагийн эзэмшилд очиж түүндээ цог Гожигийн эсрэг тулдаж давуу талыг үүсгэсэн билээ. Мөн дээрээс нь нэмж хэлэхэд Сукуна нь Махарагийн тусламжтайгаар хэд хэдэн удаа өхлийн ирмээс мултарсан байдаг. Дараагийн нэг Сукунагийн хийсэн тангараг гэвэл тэрээр Шинжуку Шоудаун аркийн үеэр өөртөө тангараг хийжээ. Тэрхүү тангараг нь юу байсан бэ гэвэл өөрийн ашиглаж чаддаг хүчтэй техникүүдийн нэг элхийг хуваах чадaltaй дайралтаа зөвхөн нэг гараар хийж Гожиг хорох байсан. Түүнийхээ хариу Сукуна нь энэхүү хүчтэй дайралтаа дахиад нэг гараараа хийж чадхааргүй болдог. Энэхүү дайралтаа хийхин тулд Сукуна заавал гарны байрлал авч дайралтаа заавал дайсан руугаа чиглүүлэх хэрэгтэй болдог. Мөн дээрс нэмж хэлэхэд тэрхүү дайралтын чимээ дайснаа онохоос өмнө тэрхүү дайсантай сонсогддог болсон. Үүнээс ууч Гожигийн бултаж чадаагүй дайралтаас Аянгийн бурхан Кашимо тэр ч байтугай Маки бултаж чадсан байдаг. Үүнээс хахад Сукуныг ашиглаж чаддаг хамгийн өстэй дайралтуудын нэг дэлхийг хуваах чадaltaй зөвсөлтөнд үнэхээр цул талтай болжээ. Дараагийн техникээр хөндийн хоосны тор. Хөндийн хоосны тор нь эзэмшлийн өргөжүүлэлтийн эсрэг ашиглагддаг эртний техник юм. Одоохондоо аним дээр хэрэглэгдээгүй ч гэсэн манга дээрх үйл явдал дээр Registrar Megумигийн эзэмшлийн өргөжүүлэлтийн эсрэг хамгийн их ашигласан байдаг. Гэхдээ энэхүү техникийг ашиглахын тулд хоёр гараа заавал хамтдаа натгаж байх хэрэгтэй. Мөн бүрэн гүйцэд бус эзэмшлийн өргөжүүлэлтийн эсрэг үр дүнгүй. Тиймдээч Registrar нь Megумигийн эзэмшил доктор өгөхөө шахсан байдаг. Ер нь бол орчин цагийн шиднүүд гэхээс илүү эртний шиднүүдийн ашигладаг техник. Хэйерний дөрөн гартай Сукунагийн хувьд бол дайсныхаа эзэмшил дотор орчихлоо. Одоо яах вэ гэсэн ямар ч асуудал байхгүй. Хоёр гараараа хөндийн хоосны торыг ашиглана. Харин нөгөө хоёр гараараа хараал техникийг ашиглан дайсантайгаа тулдана. Яг ийм зарчмаар Ютагийн эзэмшил дотор Сукуна нь Юта Южи болон Рикагийн эсрэг тулдсан байдаг. Южигийн эзэмшил дотор ч гэсэн хөндийн хоосны тороо ашиглангаа Южидэд тулдсан байдаг. Гэхдээ Гожи Саторогийн эзэмшил бол арай өөр. Сукуна түүний эзэмшил дотор хөдөж чадахгүй учраас түүний эсрэг энэхүү техникийг ашиглаж чадахгүй. Эзэмшлийн өргөжүүлэлтийн заавал онох дайралтыг нь үүсгэж байгаа учраас ер нь бол нэлээд дээгүүр үнэлэгддэг техник юм. Дараагийн техникээр хуваалт. Сукунагийн ойр хойд байгаа хиндэж ашиглах боломжтой зөвсөлтөд тулгуурсан дайралт. Сукуна дайсны эдийн засаг болохын тулд энэхүү техникийг ашигладаг байна. Сукуныг ашиглаж чаддаг техникүүдийн нэг буюу таслалтаас ялгаатай нь Сукуна нь хуваалтаа амьгүй биетээр ашигладаг. Амьгүй биет гэдэгт нь хараалт энергигүй биетэд ч бас ордог. Тийм учраас хараалт энергигүй Маки болон Тожигийн хувьд бол хуваалтаа нь илүү аюултай техник юм. Сукуна нь Гожитой толдож байхдаа түүний биетээр маш олон хуваалт хийсэн байдаг. Ер нь Сукуна бусад техникээс илүү энэхүү техникийг ихээр ашиглаж байгаа харагддаг.
Хараалт зэвсэг Камотоки. Камотокийн Сукунагийн эзэмшил байдаг өчрөх хаалт зэвсүүдийн нэг юм. Сукуна Кашимотод тулдаж байх үедээ өөрийнхөө жинхэнэ төрөлд орохдоо энэхүү зэвсгээ ашиглах эрхээ олж авчээ. Камоток нь ямар төвчний хараалт зэвсэг вэ гэдгийг хэлээгүй ч гэсэн дайрлуудыг нь харахад онцгой төвчний хараалт зэвсэг гэж хэлж болохоор магадгүй хүнээс дээгүр үнэлдэж мэднэ. Гикурамагийн Сукуна дээр үсэн дайралтаас үүдэж Сукуна нь энэхүү Камотоки зэвсгээ тийм ч удаан ашиглаж чадаагүй ч гэсэн энэхүү зэвсэг нь бусад дээр аян болгож чаддаг. Сукуна энэхүү зэвсгийнхаа хүч чадлыг Кашимотоор ашигласан хэдий ч Кашима нь өөрөө аян гаргадаг. Аянгийн бурхан учраас Камотокигийн аянган дайралтуудыг тесрэлсэн байдаг. Гэсэн хэдий ч Кашимагаас бусад хүмүүстээр ашиглагдаж болох нэлээд аюултай зэвсэг юм. Дараагаар нь Сукунагийн их хэмжээний хараалт энерги. Сукунагийн бас нэг давуу тал гэвэл тэрээр өөртөө маш их хэмжээний хараалт энергийг агуулдаг. Хараалт энергийн хэмжээгээр бол Жужутсу Кайсены ертөнцийн дэх ямар ч дүрээс ч илүү. Тэр ч байтугай Гожигийн хараалт энерги түүний хараалт энергийн хэмжээнд зэрэгцэж орчдгүйг нь. Дээрс нь нэмдээ Сукуна нь энэхүү их хэмжээний хараалт энерги маш сайн удирдах чаддаг байна. Дараагийн техникээр эзэмшил өсгөгч. Эзэмшил өсгөгч нь хараалт техникийн эсрэг ашиглагдаж болох гайхалтай техник юм. Хоёр дахь үйлрэлээр бидний харсанчлан Жого болон Ханамын энэхүү техникийг ашиглан Гожигийн хязгаарыг сарвжуулж байсан билээ. Үүний адилаар Сукуна эзэмшил өсгөгчийг ашиглаж Гожигийн эсрэг тулаандаа түүн дээр цохилтууд өгөн түүнийг олон удаа хүн дээр шаргадуулж байжээ. Жого Ханамын хоёр хүртэл ашиглаж чадаж байгаа юм чинь Сукуна энэхүү техникийг ямар хэмжээнд ашиглаж чадах нь ойлгомжтой. Сукунагийн ашиглаж чадах дараагийн техникээр таслалт. Таслалт нь Сукунагийн төрөлхийн хараалт техник гэж хийж болно. Энэхүү техникийг ашигласнаар хүчин чарамд гаргахгүйгээр өөрийн дайснаа хэдийн хэсэг болгон хувааж чадна. Энгийн байтугай онцгой төвчний хараалт зөнслүүдийн хувьд зайлс хийхэд нэлээд хэцүүхэн техник. Энэхүү техникийг ашиглан Сукуна нь юу хийж чадхаа цувралын их үеэр харуулсан билээ. Сукуна өөрөө дайснаа зүсэл дээр онохдоо үнэхээр гарамгай. Үүн дээр нэмдээ Сукуна энэхүү техникийг ашиглахаар өчрөх шидэн биш л бол дайсных нь биеийн хэдийн хэсэг болгон хуваагддаг байна. Дараагийн техникээр аалзны тор. Аалзны тор нь таслалтын өөр нэг хөлбөрч гэсэн таслалтыг бодвол илүү их хор өнөлтөй байдаг байна. Таслалт нь зөвхөн шулуун зураасаар зүсэлт хийдэг бол аалзны тор нь хідэн тийшээ салаалсан зүсэлт хийгдэх хэлбэр гаргаж ирдэг. Яг л аалзны тор ямар байдаг шиг. Дараа нь тэрхүү аалзны торонд байгаа бүхэл зүйлсийг хэрчээд хэдийн хэсэг болгож хайдаг байна. Ерөнхийдөө энэхүү техник дайсныхаа тэнцвэрийг алдагдуулах зорилготойгоор ашиглагддаг. Сукуна нь энэхүү техникээ юучи болон Макидэд тулдаж байхдаа ашигласан бөгөөд Макигийн тэнцвэрийг алдагдуулж байгаад түүн дээр хүчтэй цохилт буулгасан удаатай. Дараагийн техникээр бидний сайн мэдэх галт сум. Сукунаш мөн адил галт сум шиг галт чадваруудыг ашиглаж чаддаг. Гал гэхээр толгойн тайнд хамгийн ихэнд Жого бодогдож байгаа. Жог нь гал байтугай лавагч удирдах чаддаг. Гэвч Жого Сукунаг эсрэг тулдаж байхдаа Сукунагийн галт сум нь түүний галнаас хавилуу аялдаг гэдгийг ойлгосон юм. Энэхүү галт сум дайснаа юу ч хүч шатаадаг бөгөөд Жого шиг өчрөх хараалт сүнсийг ямар болгосныг харсан байх. Тийм л аюултай техник. Дараагаар хязгааргүй шившлэг. Сукунагийн бас нэг гайхалтай чадруудын нэг бол тэрээр тулдаж байх бүхэл хугацаанд шившлэг хийж чадна. Үүнээс Сукуна зөвхөн өөрийнхөө жихэн төрхөнд байх үедээ л ашиглаж чаддаг. Ямар шидний хувьд шившлэг хийх нь хамгийн чухал. Шившлэг хийснээр өөрийн хараалт техникийн гаргалтыг нь хамгийн сайнд нь хүргэж дайсан дээрээ хүчрэх дайралтууд хийх боломжийг өгдөг. Сукуна дөрвөн гартай хоёр амтаа учраас дайсантайгаа тулдаж байхдаа дайралтаа зогсоохгүйгээр шившлгүүдээ хийж чадна. Энэхүү байдлаар Сукунаг бусад шиднээс хавилын хүчтэй болгож байгаа юм. Бусад шидний хувьд гэвэл шившлэг хийхэд тулд дайралтаа зогсоодог. Харин Сукунагийн хувьд бол тийм зүйл байхгүй. Энэхүү давуу тал нь түүнийг түүхэнд хамгийн хүчрэх шидэн болгожээ. За дараагийн техникээр мэдээж уруу хараалт техник. Уруу хараалт техник нь хоёр цэрэг хараалт техникийг үржүүлснээр гарч ирдэг. Ихэнхдээ шархан амжилтлах, амьлуулах зорилготоор ашиглагддаг техник юм. Сукуна цувралын ихэнд юужийн бие дээр хэд хэдэн удаа уруу хараалт техникийг ашиглан түүний шархаг гэмчлэн амьлж байсан удаатай. Бусад дээр уруу хараалт техникийг ашиглана гэдэг Сукунаг энэхүү техникийг маш сайн ашиглаж чаддаг гэдгийг баталж байгаа юм. Сукуна сүүлчийн тулаанд энэхүү техникийг их хэмжээгээр удаа дараалан ашигласаар байжээ. Сукунагийн дараагийн чадвараар Сукуна нь өөрийн гэмсэн сүнсийг гэмчиж чаддаг. Өмнөх бичлэгтэр дурдсанчлан гэмсэн сүнсээ эдгэнэ гэдэг бол маш эцэг зүйл. Их их хүчрэх шиднүүдийн хувьд бол бараг л боломжгүй зүйл. Энэхүү чадварыг ашиглахын тулд гэмсэн сүнсний гадна талыг харж чаддаг байх шаардлагатай. Үүн дээр нэмэгдээ Сукунагийн бие дотор өөрийнх нь сүнснээс гадна Мегумигийн сүнс бас цуг оршиж байсан гэхээр Сукунаг энэхүү техникийн нэлийн чадварлыг эзэмшигч болгож байгаа юм. Маки Южи гээд олон шиднээс дайралтууд авсан ч гэсэн Сукуна тэр болгонд тэдэнтэй тулдаж байхдаа сүнсээ эдгээсээр байжээ. Дараагийн Сукунаг ашиглаж чаддаг аимшиг техникүүдийн нэг бурханлаг дөл. Бурханлаг дөл нь зөвхөн таслалт болон хуваагдал хийсний дараахан ашиглагдаж болох техник юм. Ууг нь үндсэнтэй ганцхан хүний эсрэг ашиглагдах техник хэдий ч Сукуна заавал биелүүлэх тангараг өөртөө хийж энэхүү техникийг олон дайсан дээр хийх боломжтой болгосон байдаг.
Олон дайснууд дээр хийхин тулд тэрхүү дайснууд нь Сукунагийн эзэмшил дотор байх ёстой. Жогогийн эсрэг ашиглагдсан техник гэж хийж болох ч гэсэн тэрхүү үед Сукунагийн ашигласан галт сум зөвхөн нэг хүн дээр үйлчлэнэ. Түүнээс ялгаатай нь бурханлаг дулаан илүү олон хүн дээр ашиглагдах боломжтой учраас галт сумаас ч илүү аюултай техник болж хувирсан юм. Дараагийн техникээр хар гэлба. Өмнөх бичлэгүүдээр хар гэлбаг ямар хүчрхэг техник вэ гэдгийг харуулж чадсан байх. Сукуна Шинжукуд хар гэлбаг Макигаас агуулад хэд хэд удаагаар түүний эсрэг тулдаж буй шиднүүдээр буулгасан байдаг. Сукунагийн хувьд гэвэл түүний хар гэлбаа нь илүү хүчрхэг. Чоса цулсан хуйг хийгээд Сукунагийн хийсэн хар гэлбааны хүчийг сармуулжуулсан ч гэсэн цохиусныхаа дараа өхөнгөө алдсан байдаг. Өмнө нь дурдсанчлан Сукуна мөн хэд хэдэн удаа хар гэлбаг Макитер болгосноор өөрөө ашиглаж чадахгүй байсан эзэмшлийн өргөжлөлийг дахин ашиглаж чадхаар болдог. Дараагийн техникээр махарараг суллах. Сукунагийн техник биш хэдэж гисэн Мегумигийн биеийг өөрийн болгосны дараахан махарараг суллах эрх түүний гарт шилжсэн. Махарараг бол 10 сүдрийн техникийн хамгийн хүчрхэг Шикигами. Түүний удирдлагыг түүхэндх ямар ч хэдэн авч байгаагүй. Харин Сукуна Шибуяд Махарагад тулдаж түүнийг яснаар Махарагийн удирдлага түүний гарт шилждэг. Гочгийн эсрэг Сукунагийн тулаанд Сукуна ялагч болсон том шалтгаануудын нэг бол мэдээж Махараг. Мэдээж Сукуна түнгүүгээр Сотарог ялж чадхааргүй байсан. Дахин төрөлт. Сукуна энэ чадвараа зөвхөн ганцхан удаад ашиглаж чадна. Сукуна энэхүү чадвараа Гожиг ясны дараахан Кашимото тулдаж байхдаа ашигласан юм. Гожигийн эсрэг энэхүү чадвараа ашиглаагүй нь түүний хувьд зөвдсөн байжээ. Учир нь гэвэл Сукуна Гожиг түүнд учруулсан хүнд шаргатай цуг Кашимогийн эсрэг тулдсан байсан бол түүнд алуулаад дуусах байсан аж. Сукунагийн хэмжээнд хүрэхгүй ч гэсэн тэр цаг үеийнхээ хамгийн хүчтэй шидтэн Аянгийн бурхан учраас харалт энергийн шахуулсан Сукунаг дийлэх нь гарцааг байлаа. Тийм учраас Сукуна энэхүү чадвараа ашиглан өөрөө авсан бүх шархыг эдгэж харалт энерги дүүргэн харалт техникийн гаргалтаа сайжруулсан юм. Үүний дараа тийм болсон Сукунаг дийлэх нь Кашимагийн хувьд бараг л боломжгүй зүйл болсон юм. Гэсэн ч Кашима Сукунагийн төгс төлдрийг гаахаж түүнтэй тулцаар айлтгал хураажээ. Сукунагийн эзэмшлийн өргөжлөлт буюу жихүүслийн сүм. Жихүүслийн сүм нь Сукунагийн хамгийн хүчрхэг техник гэхэд буруудахгүй. Сукуна дайснаа эзэмшлийн өргөжлөлт дотор оруулсны дараахан түүн дээр маш их хэмжээний таслалт болон хуваалтыг хийж чаддаг. Жихүүслийн сүмийн байн устгагдах хүртэл хуваалт болон таслалтаа төгсгөлгүйгээр хийгцээр байх боломжтой. Ер нь бол өөр powered буюу хүч чадлан дэндүү ихэд ч гэсэн чадвар гэхэд буруудахгүй. Хамгийн сүүлийн техникээр дэлхийг хуваах таслалт. Өмнө дурсамжлан Сукуна энэхүү техник ашиглан 6 нүдэд Гожог 2 хэсэг хуваасан байдаг. Тэгээд зогсохгүй энэхүү техникээр Кашимогч мөн яасан байдаг. Үүнээс л харахад ямар аимшигтай техник вэ гэдг нь харагдаж байна. Ерөнхийдөө энэхүү дэлхий дээр орших ямар ч зүйл энэхүү техникийн байна. Гочгийн хамгийн хүчтэй техник буюу нийл ягнаас ч хүчтэй гэхэд буруудахгүй байх. Эртний шидтэн гэдэг ийм л амир. Жинхэнэ утгаараа алдгын машин л гэсэн үг. За тэгээд энэ хүрээд бичлэг маань дуусч байна. Бичлэг таалагдсан бол лайк болон subscribe бүү мартаарай. Дараагийн бичлэгээр уулзцгаая.